Онлайнаар хэрхэн төлбөр төлөх вэ? Та интернет хөтөч ашиглан Oriflame цэг мн вэб сайт руу хандаж орно. Дараа нь нэвтрэх гэсэн хэсэг дээр дарж өөрийн бүртгэлийн дугаар болон нууц үгээ бичиж нэвтрэнэ. Вэб хуудасны баруун дээд буланд байрлах сагс хэсэг дээр даран сагс руугаа орно. Энэ хэсэгт та өөрийн авах гэж буй бүтээгдэхүүнүүдийг оруулан үргэлжлүүлэх товчийг дарна. Үүний дараа та өөрийн хувийн болон захиалгын мэдээллийг шалган Visa картаар төлбөрөө хийх гэсэн хэсэг дээр дарснаар Visa картын мэдээлэл оруулах цонх гарч ирнэ. Та интернет гүйлгээ хийх эрхтэй аль ч банкны картаар төлбөрөө хийх боломжтой. Та өөрийн картан дээр байгаа мэдээллийг бөглөж оруулаад OK гэсэн товчийг дарна. Та өөрийн картны интернетээр гүйлгээ хийхэд ашигладаг нууц үгийг тухайн банкны оператортай холбогдон эсвэл ATM-ээс авч болно. Хамгийн сүүлд интернетээр гүйлгээ хийхэд ашигладаг нууц үгээ оруулаад гүйлгээгээ хийгээрэй. Танд амжилт хүсье.